Амархан харлаж сэвэгтчих гээд байдаг хүмүүс байх юм бол наашаа ороод ир. Хүний арьс харлаж эсвэл сэвэгдэх нь арьсны доод давхаргууд байдаг зарим эсүүдээс меланин гэдэг пигмент ялгардгаас болдог. Энэ нь таны, миний, бид бүгдийн арьсны өнгө. Тэгвэл бид нар харлаж борлохгүй тул юу хийх ёстой вэ? Нэгдүгээрт SPF хамгаалтай бүтээгдэхүүнийг зайлшгүй хэрэглэх буюу нарны тосыг тогтмол хэрэглэж занших. Хоёрдугаарт арьсныхаа нөхөн төлжилтийг хурдасгах буюу AHA-тэй бүтээгдэхүүн хэрэглэж занших. Гуравдугаарт арьсны нэгэнт харалсан хэсгүүдийг гуужуулж зөөлнөөр шинчлэх. Тэгвэл энэхүү зүйлсийн хоёрыг нэг дор агуулсан бүтээгдэхүүн танаа гэрийн хөрөгчн дотор одоо ч байж магадгүй гэдгийг та мэдв. Тарганд байдаг лактик асид буюу сүн хүчил нь AHA төрлийн хүчил бөгөөд арьсны нөхөн төлжилтийг гайхалтай хурдсгана. Хоёрдугаарт гэх юм бол арьсыг зөөлнөөр шинчилж гуужуулна. Нэрээ сайн чанарын тараг зарж байгаа хүмүүс байх юм бол доор зараа тавиарай. Тэгэхээр 7 хоногт 2-3 удаа ердөө 10 минутын турш таргаар маск тавиад угаагаарай. Харин батг гардаг арьс нь тохиромжгүй гэдгийг санаарай. Хэрвээ танд энэхүү бичлэг таалагдсан бол лайк, шеэр хийхээ битгий мартаарай. Мемүлэ байлаа.